Бид нар бас графикийн дагуу энэ барилгын ажлын явцдаа танилцаад явж байгаа. Энэ удаагийнхан маань ч гэсэн ийм ажил байгаа. Тэгэхээр яг 3 сарын 1 гэхэд Тоскоос одоо энэ дулааныг өгөхөөр байсан. Яг одоо 3 сарын 1-нд өгнө гэж ингэж тохирсон байсан. Гэвч одоо энэ дулаан маань 3 сарын 20-нд ирсэн байна. Тэгэхээр одоо өнөөдрөөс одоо энэ дөнгөж нэмэх 7-оос нэмэх 8 градустай одоо дотор заслын ажил маань дөнгөж эхлэлийн байдалтай ингэж явж байна. Тэгэхээр одоо энэ дээр бид нар бас тоосог энэ төрийн орон сууцны корпорацтай бас ярилцсан. Одоо энэ дээр одоо цаашид одоо бас тэдний зүгээс шалтгааллах ажлууд юу байна. За мөн энэ дээр бас нэг хүндрэлтэй асуудал бол бохирын асуудал байгаа. Бохирын шугамны асуудал. Энийг одоо үндэсний архивын ерхий газартай бас энэ дээр улан тохиролцсон зүйл байгаа. Одоо эднийх бас энэ ноцоосоо суйрлуулахаар за энэ ажил маань одоо бас гацаанд орсон байна. Одоо энийг одоо бид нар бас энэ ер нь төрийн нарийн бичгийн дараагаар ахлуулсан ажлын хэсэг гарсан байгаа л да. Мөн хөрөнгө оруулалтын хэлцээний дараагаар ахлуулсан ажлын дэд хэсэг гарсан байгаа. Одоо энэ ажлын хэсгүүд дээр энийг ол ярилцсан. Өнөөдрийн хувьд бол одоо бид нар бас энэ ажлынхаа явцдаа танилцаад явж байна. Бас энэ зураг бол нэлээд эртний зураг тийм 2008 оны зураг. Одоо тэр үед хийгдсэн зураг байгаа. Тэгэхээр одоо мэдээж одоо 2008 өнөөдөр 2019 он тий одоо энэ цаг хугацааны одоо технологийн дэвшлүүд одоо өөрчлөгдсөн зүйлүүд бол байгаа. Тэгэхээр одоо энэ дээр мэдээж одоо вакуум операционны вакуум мэс заслын өрөөний асуудал бол яригдж байгаа. За мөн хүчил төрөгчийн ханын системийн асуудал яригдж байгаа. Энэ дээр бол хөрөнгө мөнгө бол зайлшгүй шаардлагатай. Энийг одоо шийдвэр гаргах төвшөнд бол хөргүүлнэ. 17 оноос эхлээд бидгээд ажлаа ер нь эрчимтэй явуулъя. 18 онд ч мөн бас өчий гэдэг зорилго тавиад ажиллаж явсан л да. Тодорхойгүй асуудлуудаас болж хожиж исэн. Ер нь бол хөвчлэн инженер дэд бүтцийн асуудлуудаас хожиж исэн. Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгээр ахлуулсан ажлын хэсэг дээр хуралдаад шийдвэр гарсан л да. Тэн дээр барилга хот байгуулалтын яам бас холбогдох байгууллагууд бүгд оролцсон. Энэ дээр 3 сарын 1-нд гэхэд манад дулааныг өгсөн байна гэж шийдвэр гараад тэр дагуу бид хэд ажлаа бэлтгэл ажлаа баазаагаад ажлаа эхлүүлсэн л дээ. Тэгсэн чинь бас хүчин чадал бас ус техникийн асуудлуудаас болоод 3 сарын 20-нд бид нар дулаан авсан. Тэгээд өнөөдөр чинь 4 сарын 2 гэдэг чинь үндсэндээ нэг 10 гаруй хоног гадна шугамаа жигдрүүлэх, дотор шугамаа жигдрүүлэх тэгээд өвлжөнгөө энэ зарцуудаа байсан барилга маань жавар нэлээд хурсан байна. Тэгээд энэнийг нэмэлт халаагааруудаар шийдэж маш богино хугацаанд жаврыг гаргаж өнөөдрийн байдлаар дотор нэмэх 7-8 градусын дулаантай яг л одоо заслын ажил эхлэх хэмжээний л дулаантай болж чадчихна. Тэр манай үзэлээр 50-50-аас чараад байгаа. Дээш нь паранд бол зэрэг паранд 35-аас 40 дээш нь. Ийм тал гэж байгаа юм. Тийм. Тэр цаанаас гэж байгаа учраас шалгал хийх. Одоо энэ засаг болчихлоо. Энэ засаг чинь одоо энэ бас хурдан яваад дараа гэж бидний тэмцээ явчих. Одоо энэ юу юм дээр бол зарим шүүх болоод авсан цахилгааны асуудал шийдэгдсэн. Тэгээд юу бодороо ингэ томороо байж байгаа ингээд хөшгөн хаалтаар хааж болно шүү дээ. Тусгаарлаж. Ийм л шүү дээ. Тэр мэлийгээ бодороо
бусад байгууллагаас аяга хамааралтай болчиход шүү дээ. Тэрийг сайн яриараа заяа оруулж өгөөрэй. За энэ дээр ингээд жоохон тийм гацаа. Тийм бохирсээр бас нэг жоохон үйл ажиллагаа. Бохирын асуудал манайхаас бол байнгын холбоотой тийм. байнгын холбоотой ажиллаж байгаа юм чинь. Шаардлагатай гэсэн юм донлоо гаргаад өгчлээ.